Өстө хийм үртэй. Хийм харах маш сайн гэдэг. Өвчнөдийн унааных нь хөл нь гараад ирсэн. Уртлын хоёр хөл нь гараад ирсэн. Араас нь амар толгой нь гарна. Тэгэл бас би нь гараад ирдэг та. Толгой л гарч байна. Энэ чинь харах юм биш үү? Чайл хийлээ. Тэгээд юу гэнэ амгаалж